За өмхий тороолууд. Өмхий тороолуудаа би нэг ганцхан минутанд зөө. Ганцхан минутанд ганцхан үг хэлэн за. Намаг өөрийгөө цусны шинжилгээ өгөөд өөрийгөө Монголоо батлаад өөрийнхөө 7 үеийг одоо 7 үеийн намтрыг танилцуулах хуцаатай юм биш танаар чинь. Би хэлсэн шүү дээ. Мөрөөдөө ажиллаа гэж яваа. Монгол улсч өөлчилж яваа. Барилгын салбарт ажиллаж байгаа, уул уурхайд ажиллаж байгаа. Тэр 100 айлын барилгын материал зэтрэлийг ажилуулж байгаа. Тэр хатад худалдааны төв мөгөө бизнес хийж байгаа. Мөрөөдөө хожоноор би ерөөсөө оролтоог үзээ хэрхэн зөвшөөрч судаа. Тэнийг хар пистанаар бай. Би улс төрд нөтө улсын хурлын гишүүн хятадуудыг энэ ерөнхий сайд мэд хийжсэн хятадууд энэ төрийн өндөр албан тушаалт байгаа хожаанарыг улс төрөөс зайлуулъя. Монголчууд Монгол хүнээр эх орноо өдөрдуулмаар байна гэдэг хөдөлгөөнийг би эхлүүлж байгаа юм заяа. Тэрнээс биш хэд та юу яагаагүй бэ? Тэр энэ дээч хүүхэд байгаа хятадын ерлий сурлиц прокурор энэ тагнуул энэ цагдаагийн ерөнхий газар ажиллаад байгаа энэ хурандаа генералууд ийм хужаа пистанартай л би тэмцэж байгаа юм заяа. Тэрнээс биш миний ямар байх Юунч тэгээ ер нь хамгийн энгийн элементар нь логик штеп юм. Хамгийн энгийн юм штеп. Гэхдээ би хятад хүн байсан бол би хятадтай угсаатай хүн байсан бол би ийм ихлүүлээд би хожаа нарын ирлээ зөвлөцөд эсрэг би явж явах юм. Ирлээ зөвлөцөд намайг ийм хийх юм. Би ирлээ зөвлөц байсан бол өмнөхөд хороолуудаа пистанар минь намайг чи Монголоо батлахыг хуцаадах юм гүлгнөт чинь. Би пост оруулсан. Манайх бүр эцэг өвгдөөс ар ангаагаар урд хой тамираар нутгалж исэн. Миний нутгийн ардууд бүгд намайг мэднэ. За юу? Далай Чонхор вангийн хошуу, Луу гүний хошуу, Сайн Ноён хаан аймгаар нутгалж исэн. Алтан гэрэл гэж амар өндөр угсаатай тайж удам бид нар. Манай удамд 7 том тайж байдаг гэж имээ мэн ярьдаг байсан. Миний нүүрэн дээрх мөнгийг тоолоод миний хүүгийн нүүрэн дээр 7 том мөнгө байдаг. Миний хүү их учиртай хүү гэдэг байсан. Үнхээр лалрын торолууд чи өөрөө цусны шинжилгээгөө өгөөд чи өөрийгөө их ча Монголоо баталчих гэдэг юм. Тэний хара пистанар бай. Та нар пистам нь би тэгээд хамаг юмаа тайлгарнаж ах чи юу байхгүй заа юу. Лалрын өмхий писта хужаа. Хужаагийн гар хөл болсон мөнгө авсан цахим алуурч өмхий торолчаар пистанар юм за. Гөлөн чаддсан бол та нар наттай нүүр тулаа уулзчих. Уцны цаанаас алан хэдгээ хуцаадах юм. Өөрөөр би байж гин. Би хүлээгээд нь штэ та нар ирж алхаж хүлээгээд нь штэ. Өрөөдөр л дээ. Өрөөдөр л хөөе. Би хуруугаар нэгний чинь нүдрүүстээ тултчих юм заа. Тэгж номгон зогсож байгаа хүн зодуулдаг, далуулдаг болгооч биш заа. Өмнөх тороолуудаа пистанарчаа дуугаа уудсан чинь юусэн ч дээ бичээ дургуур гэдэх юм.